Замбит сануу за цог сурхчгийн 5 дугаар номны 6 дугаар хичээлийг тайлбарлахч байна. За 6 дугаар хичээл нь Йогсас үгийн энмүл түүхэн дэх одоо нэртэй хүмүүс гэсэн энэ сэдв байх нэ. За тэгээд та бүхэн харж байгаа Сэжүн Тэван Чингис хаан. За энэ хоёрын тухай уншаарай. За өнөөдрийн хичээлийн холбогдлолтой шинэ үг хэлэх нь юу вэ? Энмүл Гальёновы, Энмүл Гальёновы, и Энмүл Гальён сожог мэд грим. За ийм үгнээд ахна. За тэгэхээр алтартай үнтэй холбоотой үг хэллэг. Үи эн сууд хүн, Йогса энмүл түүхэн хүн, шидэ энмүл тухайн цаг үеийнхээ алтартай хүн гэсэн үг байна. Сонгужа манлайлагч Инмён Сажон хүний нэрийн тойл, Инмүл Сан хүний хөргдөр, Инмүл Пён хүний үнлэмж, Обжог ололт амжилт, Пёмпан шүүмж. За хоёрдугаар хэсэг нь Пёмбам ада игэлжирийн хүлэн ада гайхалтай маш агуу, Пибом ада онцгой гарамгай, Видэ ада агуу сууд, Биннеда мандуулах, Биннада гэрэлтэх сүж ахлантай байх, Мубоми Теда үлгэр шишээ болох, Хүсээ Чанада хойч үйдээ үлдээх. За Хүсээ гэдэг ханзыг нь танд мэдчих, Хүү гэдэг чинь хойно гэсэн ханз, Сээ гэхээрээ үй, Сэдэ гэдэг үй гэсэн үг гэдэг шүү дээ. 50-аад насны үеийнхэн, 30-аад насны үеийнхэн ч гэдэг юм. Хүсээ Чанада гэхээр хойч үйдээ дамжуулан үлдээх гэсэн үг. За дараагийн алдартай үнний холбоотой ном зураг гэж юм тийм. Уинжан гэхэр суудлын намтар, Пянжан шүүмж намтар, Чажосон, Жасосон жон, Жасожон гэхэр хувийн намтар, Илдэги намтар түүх, Цусанга хөрөг, Янжон бас хөрөг зураг гэсэн үг байна. За нэмэлт үгнүүд. Мэмму Самчон сурхад орчин нөхцөл чухал шүү гэсэн юм. За одоо эднэр бол дандаа юм ханцны хэлц үгнүүд байгаа. Мэмму Самчон гэдэг. За гүнгээ Ирак гэхэр бусдаас онцгой содон гэсэн үг байна. А Чанчул Арам гэхэр онцгой сууд гэсэн үг байна. Ипшин Яммён гэхэр амжилтанд хүрэх алтраад дуурсгах. Ёнгун Хогал гэхэр эрэлхэ зэрэгтэй баатар. За Ён Өн гэдэг нь угаасаа баатар гэсэн үг шүү дээ. За Гэчонэсо Ён Нанда. За энэ бол өрмөц хэлц байна. Замбуу цэцэг шавраа сургадаг гэсэн үг. Тэгэхээр одоо маш тийм хэцүү амьдралтай ядуу айлаас ч гэсэн дээ маш одоо агуу хүн гарч иж болдог гэсэн юм утгатай үг байна. Тэга гэхэр мандлайлагч гэсэн үг байна. Зя дөрмийг нь харъя. Даш би гэхэр тэгсэнчлэн ингэсэнчлэн одоо жишээ нь альда пуда нэг гида дэдда гэдэг үгэн дээр энийг хэргэлдэг байна. Альдаш би гэхэр таны мэдж байгаачлан, пудаш би гэхэр харж байгаачлан, нэг гидаш би гэхэр мэдэрч байгаачлан, дэддаш би гэхэр сонсч байгаачлан гэсэн. За тэгээд даш би хаада гэж хэлбэрээр өгүүлбэр төгсөж байгаа бол бараг л тийм тэгх дайны гэсэн утга илэрхийлэх нэ. За여러분도 알다시피 한글을 천재한 분은 세준 대왕입니다. 자, 다 뿐이 믿지 않았지만 설렁스 우스기익 제허승 분은 세준 대왕이지 다하니마이지. 자, 보시다시피 한국의 돈에는 한국을 빛낸 인물의 초상이 그려져 있습니다. 자, 다 뿐이 하지 않았지만 설렁스의 문근들 설렁스의 그다 ата манлайсан хүн алтартай хүмүүсийн хөрөг зураг зураас байдаг а гэж. Чуробл аттун тэгсэндри чон хезаэ чижиг хаги виесо тусагванэсо бамэн сэудашпи хамнида. За төгс утхгүй төгсгч байгаа их чуробл аттун гэж хэлнэ. Аттуда гэдэг чинь урда тавина гэсэн үг шүү дээ. Тэгэр чин
төгсөлтийг урдаа тавина гэдэг чинь одоо одоо удахгүй төгсгөө зорж байгаа, удахгүй төгсгөж байгаа аюутнууд сайн компанид ажилд орохын төлөө номын санд бараг л хонж байгаа, хонох шахуул байгаа гэсэн. За, өөрөгийн пигүний буйсаа мөсний ирээсээ요즘 새로운 약품 개발 때문에 실험실에서 살다시피 해서요. 뭐 야가 이 야타르산 харагдчихвэна. Ямар нэг юм зүйл болоо юу гэж асуухаар үгээч гэсэн үг байх гал юм л та. Ойрдоо шин одоо имийн зүйл эсвэл бодис гаргаж авах гэж байгаа учраас туршилтын одоо лабораторид бараг амьдрах шахаж байна. Тимэс тэгж аамаа. Асоё гэхэд тэрнээс болж байгаамаа гэсэн. За, минсу шин нотке сабоб гуши хапкё кичи хэттэё. Минсу шие гомбу бобн чал мурджиман кэнэн хансан тусогоныса памл сэвэдэш биэссэё. За, минсу яаж одоо энэ шүүгчийн шалхалтанд тэнцсэн гинвэ гэж асуухаар минсугийн сурах аргыг нь сайн мэдгүй боловч тэр үргэлж номын санд бараг хонох шахдаг байсан гэж. Хангүгийн Муна Юсаны Вэгүгийн Маны Ючурд байнаё. Нэ, ашидаш би Шинмин Жибэва Чанжэнгэру Муна Юсанал чал бузунадим мутэггодонё. За, Солонгосын соёлын өв гадаадад их урсан гарсан байнлээ гэж. Тиймээ, таны мэдж байгаачлан колончлын дараллын үе болон дайнаар соёлын өвийг сайн хадгалж чадаагүй юм баггүй юу гэж. За, энэ God in you гэдгийг ярээнд их хэрэглэдэг тийм тэгсэн баггүй юу гэд бид нар монголчууд ярьдагтай адилхан тийм утга илэрхийлж байгаа. Зя дараагийн дүрмийг харъя. Мөр ууса. За, үйл үгэн дээр эмэн залгаад тэгсний улмаас дисний хувьд гэсэн утга илэрхийлж байна. За, күнэн чашинэр хизэн анын гэрэл тэгкамроса вигиэсо басанасу исатта. За, тэр өөрийнхөө өрийг одоо золиослох тийм замыг сонгосноро одоо хямралын үеийг даван туулж чадсан. Күнэн жуожин ирээ чэсанэр та хамроса жүбиян сарамдэрл өптоо жуун пимпанэл одэсу исадда. За, тэр хүн, тэ? Өвүгцэн ажилда хамг хүчээ дайчилсны үрдүнгээр дайчилсны хувьд ойр орчмийнхан хүмүүстэй сайн үнэлгээ авч чадсан гэж. Хангүгийн 2010년 월드컵에서 16강에 진출함으로써 한국 축구 실력을 세계에 널리 알릴 수 있게 되었다. 자, 설렁스 2010년이 딜신 아브라흐트 16-д одоо шоугийн 16-д үлдэж чадсанараа буюу гарч ир чадсанараа солонгосын хөлбөмбөгийн чадварыг дэлхий дахинд өргөн мэдэгдэж чадсан юм аа, өргөн харуулж чадсан юм аа гэж өргөнөр. За, ВСГ-ийн юмьяан инмүүдэри хапье динжан ажио. Сарамдэрэн юмьяан инмүрэл хапье пүши амурусо сэнгэл согэсо кэдрэ мусбул дарма гарьяго хаги тэмүниэё. За, яагад дэлхийн одоо алдартай хүмүүсийн хүмүүс цаасан мөнгөн дээр гарцсан байт юм бэ гэж асууж байна. За, хүмүүс одоо алдартай хүмүүсийг мөнгөн дээр тэмдэглэснээр амьдралдаа тэдний одоо дүр төрхийг дуурайх гэдэг учраас тэр юм аа гэж. За, тэгэ Иван сансэний нүгүэё. Тэгэ Иван нь Чусан Чунгийн хагжаэё. Кэнэн тусагван бишэ. Тусан совонэл сэво хагсэндэрэл гаричигу хамул янгу хамуруса хангүгэ кёюг балжонэ гияхан сарамиэё. За, тэгэ Иван гэдэг багш одоо хин юм бэ гэж асуужин. Тэгэ Юхан гэдэг нь
Жусоны дунд үеийн Жусон улсын тий дунд үеийн эрдэмтэн хүн байгаамаа. За тэр бол Тусан Совон гэдэг ийм сургуулийг байгуулад сурагчдад одоо хичээл зааж эрдэм мэдлэгийг одоо судалгаа хийж эрдмийн судалгаа хийж тэгээд Солонгосын боловсролын одоо хөгжилд хувь нэмрээ оруулсан хүн юм аа гэж. За энд гарч байгаа шинэ үгүүдийг сайн тогтоож ойлгож авах нь байна. За ийм яа гэсэн дүрм байна. За энэ маань тийм бөгөөд гэсэн албас. Тэгээд нэр үгэн дээр залгаж тэр хүн бол тийм хүн бөгөөд ийм хүн юм аа гэсэн юм одоо тодорхойлт гаргахад хэрэгтэй хань. Ксарамын савка имё жончигаро алиаж байда. За тэр хүн бол бизнесмен бөгөөд улс төрч гэдгээрээ олон түмэн танигдсан хүн юм аа гэж. За юлгуг ай иинэн чусан шидээ дипюжогын хавца имё үйдэхан жончигаида. За юлгуг ии гэдэг нэртэй хүн байна. За энэ нэг анхааруулхад Солонгос хүмүүс бол гурван үеэс тогтсон нэр үүдэг тийм ээ. Одоо юу гэдэг юм Пак Гүнхэ ч гэдэг юм. Тэгэх юм бол Пак гэдэг маань овгн, Гүнэ гэдэг нь өөр хин нэр байна. За энд одоо энэ дөрөв үйтэ энэ үгнүүд юу вэ гэхээр тухайн одоо түүхэнд нэртэй хүмүүсийг одоо ийм оноосон ийм өөр нэр үгч дууддаг тийм уламжлал байдаг. Жишээлбэл Тэмүүжин Чингис хаан гэж уламж нэрлсэнтэй адилхан гэсэн үг л дээ. За тэгэхээр Юлгуг ии гэдэг энэ хүн бол Чусан улсын үеийн одоо Дэпюжогн гэхээр гол төлөөлөл болсон Хагжа имё эрдэмтэн бөгөөд Видэхан Жанчигаида гэхээр маш агуу улс төрч юм аа гэж. За Хангуг нь Пандугга имё цагн нараа юг гэдэг юм нэ. Вэгуг руу бото манан чимяг л бададта. Тэгэхээр Солонгос бол хойг улс бөгөөд гэр хойг дээр байрладаг улс бөгөөд жижиг улс байсан учраас гадаад орнуудаас их одоо давталдаг байсан гэж. Чимнягэр паддаа гэхээр өөрөө давтлуулдаг тийм. Чимнягэр хаадаа гэх юм бол гаднаас тэр хүмүүс өөрсдөө давталдаг гэсэн үг байна. За Шинза имдан нь оттон хүнийсэё. Шинза имдан нь шива кримэтианан чэжүрэл хажин Есүлга имё хүлүнхан оминиэё гэж. За Шинза имдан гэж ямар хүн бэ гэдээ асууад байна. Шинза имдан бол яруу найраг зурагт одоо гарамгай авиастай уран бүтээлч бөгөөд маш одоо агуу их байсан юм а гэж. Их хүн байсан юм а гэж. За Мона Ризан нь Муна Ризарал гэрин сарамын нэг үеё. Италия чулшине хага Ренарто да Винчинде кэнэн чанжэ хага имё гуагжаэё. За Мона Лизаг зурсан хүн хинбэ гэж асуухаар Итали гаралтай зураач Ленардо да Винчи бөгөөд тэр хүн сууд ухаантай зураач бөгөөд одоо судлаач хүн байсан юм аа гэж. За дараагийн дүрм харъя. Аттаромян оторамян. За энэ маань хэрвээ тэгчихсэн байсан бол ингэх байсан гэсэн утганд хэрэглэгдэх нэ. За ил тэндээ асаргойо аттожиу гэд таамаглах утгатай нөхцөлтэй залгаж хэрэглэдэг гэж юм тийм ээ. За нэгэ жугам та илжиг савэ нүнэл доддараамён крокке орион ирэл гёгчи анаасэр гоё. Хэрэв би илүү жоохон нийгэмдээ одоо нийгмээсээ харж чадсан бол гэсэн үг. Нүнэл дөдөө гэдэг чинь нүдээ нээх гэсэн үг шүү дээ тий. Тэгээ нийгэмдээ нүдээ нээх гэдэг чинь нийгмээсээ харж чадсан бол Крокке орион ирэл гёгчи анаасэр гоё. Ийм тийм хэцүү зүйл тулгарахгүй байсан баха гэж.
세준 대왕이 대성을 생각하는 백성을 생각하는 마음이 크지 않았더라면 한글을 잔재하지 못했을 거예요. 자, 세종왕 알때 보듯 스틀은 어떤 이임 том байгаагүй байсан бол солонгос үсгийг зохиохгүй зохиож чадахгүй байх байсан баха гэж. Пүмүүний Минсүрэл чумда дэд бачим хийж удаарамён кэнэн тавг кэн инмүри дээсэл гоё. Эцэг их нь Минсүг илүү жоохон дэмжээд өгдөг байсан бол дэд бачим хада. Дэмжээд өгдөг араас нь дэмждэг байсан бол тэр хүн илүү том одоо нэртэй хүн болох байсан баха гэж. Монголоосо Чингис хааны Кани вэ кроки юмьёхэё? Чингис хааны Монгол цэгүүгөл통일하지 않았더라면 중국 대륙을 지배한 몽골의 역사는 존재하지 않았을 거예요. 자, 몽골д Чингис хаан яагаад юм алдартай юм бэ гэхээр Чингис хаан Монголын эзэнт гүрнийг нэгтгэж чадаагүй байсан бол хятадын одоо их газрыг эзэлсэн Монголын түүх оршин байхгүй байх байсан гэсэн. Ноё хэбангын инлүү역사를 크게 바꿔 놓았지요. 네. 에브라함 링컨 대통령이 없었더라면 노예 해방은 이루어지지 않았을 거예요. 자, 바틀린 줄을릴트 буюу 바틀린 님이 할스는 хүн төлөвтний түүхийг маш томоор өөрчилсөн гэдэг үстэй гэж нэ. Өөрчлөн биздэй гэж нэ. Тийм ээ. Абрахам Линкольн ерөнхийлөгч байгаагүй байсан бол за энэ Америкийн ерөнхийлөгч инэр биш тийм ээ. Энэ ерөнхийлөгч байгаагүй бол Боолын одоо Боолын нийгмийг халах нь бүтэхгүй зүйл байсан баха гэж. Нууе болчлол тэгээ Хэбан чөлөөлөлт гэсэн үг шүү дээ. За болчлолоос чөлөөлөх нь одоо ирвожида гэхэр би болох одоо явагдах үсэх гэсэн үг шүү дээ. За ийм чөлөөлөлт бол явагдахгүй байх байсан гэсэн. За энэ нь дараарай. Нүнэр доддаар амьян гэж. Дэдэ гэдэг дээр оддаар амьян залгсан байна. Дараа нь маами кжи анаддор амьян. Анад гэд аагаар аа хэвчтэй учраас ад гэдгийг залгаад тэгээд доор амьян гэд алталтаа оотой. Монгол хүнд хэлэхэд бас жоохон хил эдрэмэр тийм ээ. Дүйд бачим хэж удаар амьён. Жуудаар амьён. Дараа нь Тунгираажи анаддор амьён. Дараа нь Дэтүнгийн обсоддор амьён. За. За тодруулж хэлэхэд энэ нь аддамьён гэдэгтэй. Аддамьён, аддамьёнтэй. Одоо адилхан сольж хэргэлж болно. Тэгтээ энэ аддамьён, аддамьён гэдэг нь өнгөрсөн бодит явдал болон огт болоогүй явдлыг цөмийг нь таамаглах боломжтойгоос учраас энэ доор амьян гэдгээс арай илүү онцлогтой. Доор амьян гэдэг чинь өнгөрсөн юм дээр хэрэгсэн шүү дээ. За сүэшига кгосол могоддамьян кнэриндэ гэхэд сүхэ одоо трийг эдцэн гэвэл одоо бүөн хэрэг мандах нэ гэсэн үг. Сүэшига кгосол могоддор амьян кнэриндэ гэж хэлж бол болохгүй нэ. За ингээд энэ хичээлийг дуусгая.